Хөхний сүг хэрхэн зөв, саах, хадгалах, хэрэглэх талаарх зөвлөгөө хүргэх гэж байна. Хамгийн түрүүнд өөрийнх нь хөхний хэмжээнд тохирсон саалтуур хэрэгтэй байдаг. За эсвэл гэрийн нөхцөл та гараар сааж болно. Аль эсвэл бол гар автомат болон хэрэгцээндээ таарсан шахуурга хөхний саалтуурыг сонгоно. Хөхөнд хүрэхийн өмнө гарын ариун цэврийг сайтар сахина. За гадуур орчинд яваад гар угаах боломжгүй бол гарыг заавал ариутгаж хэрэглэнэ. Харин хөхийг бол угааж цэвэрлэх бол шаардлагагүй байгаа. За хөхний саалтуурыг хөхний толгоон хэсгийг голлуулж байрлуулна. За ингээд голлуулж байрлуулснаар бид нар хөхний сүүний гарц илүү сайн байх боломжийг бүрдүүлж өгнө. Аажмаар сааж эхлэхэд эхний удаадаа бол сүүний гарц маань бага байна. За дараачийн удаагаас сүүний гарц сайжирна. Эсвэл бага байсан хിവэрэ байх юм бол бид нар хөхийг тойруулаад зөөлөн массаж хийсний дараа бүлийн жин тавьж өгнө хөхөн дээр. За үүний дараа бас дахин саалтуураа байрлуулад сааж эхлэхэд сүүний гарц сайн байна. За өөрийнхөө хөхийг сулрах хэмжээнд хүртэл бид нар саасны дараа сүгээ зөв хадгалах тухай бодно. Тасалгааны температур цуг 3-4 цаг хадгалдаг. Хасах 15 хэмээс дээш бол 2 сар хүртэл хадгалж болно. За хасах 18 хэмээс дээш бол 3-6 сар хүртэл хадгалж болно. За хасах 20 хэмээс дээш хөлдөөгч нь 6-12 сар хүртэл сүг хадгалдаг байгаа. За хадгалсан сүгээ бид нар эргээд хүүхдтэй хэрэглэхдээ хэрхэн яаж зөв гисгэх талаар мэдлэгтэй байх ёстой. За хүүхдийнхаа сүг гисгэхийн тулд бид нар хөргүүрийн хэсэгт сүгээ байрлуулад гисгэнэ. За дараа нь урсгал бүлээн ус юм уу, халуун бүлээн усанд сүг хийж аажмаар гисгэнэ. За ингэж гисгэсэн сүгээ бид нар хүүхдэд өмхийн өмнө зөөлөн хөдөлгөөнөөр эргүүлж тэгээд хүүхдэд өгнө. Хит хүчтэй сэгсрэх юм уу? За аль эсвэл богино долгионы зуух болон хилээтгэн дээр богино хугацаанд халаасан сүүний маань найрлага өөрчлөгдөн ашигтай бактери болоод хүүхдэд хэрэгтэй эрдэс минералууд устдаг. За аль эсвэл богино хугацаанд халаасан сүү маань хүүхдийн амийг түлэх эрсдэлтэй учраас бүлээн усанд болон тасалгааны температур цугаа халааж хэрэгэлдэг байх нэ. Ямар нэгэн ахын зориултын уут, за хуванцар савнд хадгалахгүй. За ингэснээр сүүний маань найрлага эргээд халаах үед химийн бодис ялгардаг учраас бид нар шилэн тагтаа сав, зориултын хөхний сүү хадгалах уут, биспинол агуулгаагүй хуванцар савнуудыг хэрэглэж болно. Хадгалсан сүүнүүд маань хоорондоо ялимгүй жоохон өнгөний өөрчлөлттэй байх юм бол та үүнд санаа зовох хэрэггүй. Тухайн үед таны идэж байсан хоол хүнснээс шалтгаалаад сүүний маань өнгөнүүд бага зэргийн өөрчлөлттэй байх юм бол энэ маань хоол хүнснээс шалтгаантай өөрчлөлт байх нэ. Хүүхдэд нэгэнт ингээд халааж өгсөн нэг удаагийн юм савлгаатай сүгтээ халааж хэрэгэлсэн бол үлдэгдэл сүг дахин хөлдөөж хэрэгэлж болохгүй юм аа. Сүү өгж явах үедээ хүүхэд тань дургуулгах, тэрийг уухгүй байх юм бол та дахин өөр сүг сонгож зөв халааж өгөх. За аль эсвэл бол сүүний хадгалах хугацааг богиносгох ёстой. Яг тэгэхээр хэд удаан хадгалсан юм уу, хадгалах явцад алдаа гарсан бол хүүхэд маань тэнд бас дургуулгаж болно. За хадгалахдаа бид нар нэг удаагийн хуутан дээр тухайн саасан өдрийнхөө он сарыг тавьж өгөх ёстой. За энэний учир нь гэх юм бол бид нар төрүүлж хадгалсан сүг эхэлж хэрэглэх гэдэг зарчмыг баримтлах юм бол сүгээ илүү сайн чанартай богино хугацаанд хэрэглэх боломжийг бүрдүүлдэг байгаа. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Халдвар төвчин судлалын үндэсний төвөөс хийсэн судалгаагаар манай улсын 2 хүртэлх насны хүүхдийн 42% нь жилд 1-ээс доошгүй удаа эзний халдвар төвчнөөр өвддөг гэнэ.